Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 3-ны өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн орхны хөндөд хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг 2023 оны тогтоолын төслийн яралтай хэлэлцүүлэх тухай улсын хурлын даргаын тэг 2 дугаар захирамжаар дагуу төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 1-р сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол улсын 2021 оны хүн амын статистик мэдээллээс үзэхэд хотчлтын төвшин хөдөөнөөс хот руу чиглэсэн хүн амын шилжилт хөдөлгөөний нөлөөгөөр хурдстай нэмэгдэж 72% өрч. Өнөөгийн байдлаар нийслэл Улаанбаатар хотод манай хүн амын 50 орчим хувийн төвлөрч, төрийн байгууллагууд 100%, ихтэй сургуулиудын 90%, худалдаа үйлчилгээний 86%, аж ахуйн нэгж байгууллагуудын 70 орчим хувь нь байршиж дотоодын нийт бүтээгдэхүүний 60 гаруй хувийг үйлдвэрлэж байна. Тиймээс хүн амыг нутаг дэвсгэртэй тэнцвэртэй нутагшуулан суршуулах нийслэл Улаанбаатар хотоос бусад хот суурин хөгжүүлэх зайлшгүй хэрэгцээ шаардлага үүссэн гэж төсөл санаачлагч үздсэн байна. Түүнчлэн хүн амын нутагшил, сууршил, бүс нутаг хот байгуулалтын тэнцвэрт хөгжлийг бий болгох Монголын эзэнт гүрний нийслэл Хар Харуун хотыг дэлхийн дахин шинээр таниулж, соёл аялжуулчлалыг хөгжүүлэх, улс орны нийгэм эдийн засгийн өсөлтийг дэмжиж, гадаа дотоодын хөрөнгө оруулалтыг татаж шинжлэх ухаан технологи инновацс тулгуурласан ажлын байрыг бүс орон нутаг шинээр бий болгох нийгэм эдийн засгийн өргөжийг нэмэгдүүлэх зорилгоор шинэ харуун хот байгуулахар төлөвлөж орхны хөндийн нутаг дэвсгэрийг байршлын хувьд аюулжуулчлалын бүс нутаг бөгөөд газар зүй түүхэн дурсгалын цогц нутаг тул шинэ нийслэл болоход тохиромжтой гэж үзэж улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Тогтоолын төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор улсын хурлын дээд парламент цэгийн цахим системд байршуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн тогтох сүрэн шинэ хар хуруун хот байгуулагтай холбогдуулан хот байгуулах газрын байршил хэмжээг тогтоож холбогдох хууль тогтоомжийн дагуу газрыг улсын тусгай хэрэгцээнд авах хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө, техник эдийн засгийн үндэслэл, зураг төслийг нэг яралтай боловсруулах шаардлагатай төсвийг 2023 оны улсын төсвөөс гаргаж шийдвэрлүүлэх арга хэмжээг нэн тэргүүнд авах талаар Улсын хурлын гишүүн иних болд Эрдэнэ Хар Хуруун хотын үүсэл түүхэн их сургуулийг оновчтой тогтоож, үндэслэлтэй тайлбарлах, харьцуулж, хэрэглэх хожим хотын түүхийн асуудлаар маргаан гарахаас сэргийлэхэн зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Жэ Мөнхбат Монгол улсын ерөнхийлөгчийн 2022 оны 1-р сарын 12-р сарын 20-ны өдрийн Хар Хуруун хотыг сэргээн байгуулах тухай 230-р зарлиг гарсан талаар дурдаад, их эзэн Чингис хааны үндэслэн байгуулсан Монголын эзэнт гүрний нийслэл хот Хар Хуруун хот Орхон голын хөндийн нүүдэлчдийн анхны төр тулах улс болох Хүннүү гүрний нийслэл Лууд хот Сян би Жужаан буюу их нэрүүн улсын дахлын байгууламж болох Талын гурван хэрэм Төргийн хаант улсын Билгэ хааны онгон Уугрын хаант улсын Хар Балгас Тахаа Балгас болон Их Монгол улсын нийслэл Хар Хуруун хот зэрэг хот байгууллууд сүндэрлэж байсан манай улсын түүх соёл төрт ёсны голомт нутаг байсан тул Хар Хуруун хотыг үндэсний түүх соёлын уламжлалыг хадгалж олон улсын менежментэд нийцүүлэн хот улсыг бүсчлэн хувааж зам тээвэр захиргааны дулааны асуудалд орчин үеийн экосистемийг нэвтрүүлэх түүх соёлын үнэт олдлууруудыг түшхилсэн түүхэн соёл аялалжуулчлалыг шинэ инновац тулгуурлан хөгжүүлэхэд анхаарч улсын жишгт нийцсэн хот төлөлтийн дагуу бүтээхэн зүйтэй хэмээн саналуудыг тус тус илэрхийлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон улсын хурлын тогтоолын төслийг үзэл өрөмтлийн хүрээнд хэлэлцхийг дэмжсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ орхны хөндөд хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Монгол улсын